Баянгор аймгийн тухайд ажил жуулчлал хөгжүүлэх бүрэн боломжтой. Тухайлбал шаргалжуутын аршин суурил жилд дунджаар 10-15 мянган орчим амрагч ирдэг. Хэрвээ аймгийн төвөөс шаргалжуут 8 дугаар байг хүртэл автсан тавьбал жуулчдын тоо 2 дахин нэмэгдэнэ. Цаашлаад орон нутгийн иргэд аж ахуйн нэгжийн орлого өснө. Энэ мэт хөдөөгийн хөгжлийг дэмжиж төвлөрлөгийг сааруулах ажил бүтэлт олон бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлэх шаардлагатай байна. Нийт 27,000 орчим өрх 90,000 гаруй хүн амтай Баянхонгор аймагт шин сүршлийн бүс байгуулж байна. Тодорхойлбол Баянхонгор сумын баруун урд 320 га талбай цөндэрлэх энэхүү бүсэд 7,400 гаруй хүн ам сурших төлөвтэй. 2021 он цэвэр усны төв магистраль шугам, усан сан, бохир усны шугам татаж 340 хүүхдийн сургууль, 14 ортын эмнэлэг, 100 айлын орон сууцны 2 барилга ашиглалтад оруулж 500 айл өрхөд эзэмшлийн газар олгосон. Энэ онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар цэвэр бохир ус Дулааны шугам сүлжээний болон хатуу хүчилттэй авцамын ажлууд хийж, ингэний сүний үйлдвэр 1000 тонны багтаамжтай мах ногооны зорийн байрлагуудыг ашиглалтад оруулахаар ажиллаж байна. Ерхий сайд Баянгор аймагт өрнөж байгаа бүтээн байгуулалтын ажилтай танилцсан зэрэгцээ малчиттай уулзаж санал солилцлоо. Малчтын хувьд нийгмийн хамгаалал болон малын түүхийд махны үн хэмд байгааг хэлж байлаа. Бид нарт одоо нийгмийн татгал маш их хүнд байна малчтад. Одоо ингээд Ирээд оноос хойш нөгөө хувьчил гээд тарцсан болохоор одоо ингээд бид нарын аав ээж болохоор нөгөө хувьцлаас хойш болохоор нийгмийн даатгалыг нөхөн төлөлтөөрөө төлж чадаагүй. Тэгээд одоо ингээд тэтгэртэй орё гэд ингээд яваад очихоор нөхөн төлөх юу чин хэрэгжиж явж байгаа одоо бойлцоо. Ковид үеэр ингээд хугацаа дууссан байна. Гээд тэтгэртэй орж чадахгүй. Нийгмийн даатгалыг төлсөн байх юм бол тэрийг аваад үр шимээ бас мэдрээд юммаар шүү дээ. Тэгэхгүй бол тэтгүрчгүй байж гал тэр хүмүүс хорвоогийн мөнгө хүсэг үзэх гээд байна. Баянгор аймаг одоо жааста уул уурхай хөгжин гэж яригдчих байгаа. Том цахилгаан станц баригдана гэж яригдчих байгаа. Энийг Баянгор аймагт өөр ашигтай зүйл байгаасаа гэдэг тал дээрээс та бүхэн мань маш сайн харж үзээрэй. Одоо ингээд малын энэ үн түүхийн үн мал мах энэ үн айгүй юу хямдхан байна. А тэгээд зах зээл дээр гараад энэ зах махаар ингээд зарахдагтаа болохоор ард түмэнд иргэдтэй зарахдагтаа болохоор маш өндөр үнээр зарагддаг. А тэгээд малчит бидрээс авах болохоор аюу тийм хямд үнээр өртгөөр ингэж авдаг. А тэгээд түүхийд бол ерөөсөө аюу үнгүй болсон ерөөсөө хоньны нэхийнээс авахлаад хоньны нөх бол одоо нэг өсрөл нэг мянгад хөрөл хүрж байна. Засгийн газрын зүгээс орон нутагт үйлдвэр агуулгаа нүүлгэсэн, шинээр үйл хөдлөх хөрөнгө бий болгосон, ажлын байр нэмэгдүүлсэн аж ахуйн нэгжүүдэд татварын дэмжлэг үзүүлж байна. Мөн ипотекийн зээлийн хүүг 3% болгон бууруулсан зэрэг дэмжлэгийг хэрэгжүүлээд ажиллаж байгааг ерхий сайдын үеэр танилцуулсан юм а.